Өглөөний мэнд тэр Мэрхийн арал дээр ирээд хоёр дахь өдөр өглөө болж байна. Чигдэр битээр орой ол эрт дуусаад эрт орондоо ороод 9 цаг унтлаа. Тэгээ өнөөдөр хоёр дахь өдөр өглөөний цайндаа гялсан явж байна. Өглөөний цайны дараа бид хоёр энд бас ийм гоё устай газар хийхийг хүсчээсэн нэг зүйлээ хийх гэж байна. Тэгэхээр усанд гүний дайвинг буюу шумбалт хийх гэж байна. Өглөө 10-аас бид хоёр багштай цуг шумбалтын. Тэгээд үлдсэн өдөрт нь сайхан амраад газрыг дахиад enjoy-лна. All right. Scuba diving class. You scared? Yeah, I'm really nervous. За тэгэхээр миний урд нь нэг хийж үзчихсэн Филиппинд тэгтээ Малдив гэдэг одоо дэлхийн хамгийн одоо шумбахад гоё газруудын нэг бид хоёр шумбаж үзэж जैन. Тэгтээ манай хүн Мэгийн хувьд усны гүнд шумбаж орохоос аяг хайдаг. Тэгэхээр тэрийг хийж үзэх гэж байна. Бид нар 12 метрийн гүн рүү өнөөдөр орно. Манай өнөөд анх удаага амаараа тэгж амьсгалд сурна. Тэгээд тэр бүх одоо зэмсгүүдийг энд харагдж байгаа бүх зүйлийг göмсөн зүүн тэгээд энтхийн ус цингээр хамгийн харагддаг тунгалаг заримдаа тэгтээ тэр хамгийн харагддаг чи айж байгаа хүмүүсийн хувьд айгүй хэцүү байна. Яг тэгэхээр маш олон зүйл харагдана гэсэн. Тэгэл одоо юу болохыг харна да. Tell us how it was. It was good. I panicked a little at the start, but the rest of it was pretty fun. Yeah? Yeah. What did you do? What did you see? A lot of fish. Yeah. Би нэг хитгэн минут аяллын видеон дээр нэг ярих гэсэн зүйл санаанд орж ирж байна л да. Энэ Малдивийн арал дээр ирээд цэнхэр далайн усанд энэ цагаан гоё энэ алтан илсэн дотор тэгээд тэр буудлын өрөө нь өөрөө усан дээр тэгээ хөвөө байж байдаг гэд энэ газар энэ байршил нь өөрөө бидний багтаа мөрөөддөг төсөөлдөг тэгээ хүн болгоны bucket list буюу амьдралдаа хийж үзхийнсэн гэж хүсдэг байсан листэнд байдаг зүйл байдаг. Тэгээ тэрийг энэ 22 оны ингээд эхний 2 дугаар сард ингээд амжуулж байгаадаа Азтайгаа ойлгож байна, таньж чадж байна. Тэгээ бас биелүүлсэндээ айгүйх сэтгэл дүүрэн айгүй гоё байна. Би мөрөөдж чаддаг. Ямар нэгэн зүйлийг бүтэхгүй мөрөөдлийнхаа төвшинч айгүй өндөр төвшин айгүй алсын зүйлийг мөрөөдөж чаддаг. Тэгээд мөрөөдсөн зүйлийнхаа төлөө зүтгээд тэгээд хөдөлмөрөө гаргаад өөрийгөө сураад хөгжүүлээ тэгээ явж явах нөхцөл мөрөөдлийг биелүүлж чадаад байна гэдгээ би өдөр болгон харж байна. Миний амьдрал тэгж ховсон өөрчлөлт байна. Бид нэр мөрөөдлийнхөө төлөө хэрвээ зөв зүтгээд зөв зүйл рүү анхаарлаа зарцуулаа ирч хүчээ чиглүүлж чадах юм бол хүрэх газар үнэхээр хязгаар байхгүй гэдгийг бол харж जैन таньж जैन мэдэгдэж байна. Гэсний богинохон үглээ оруулчих гэж бодсон яа тэгэхээр энэ ийм гоё амьдралын ийм гоё цэгүүдэд ирээд иймэрхүү нэг мэдрээ явж явах та яа харахгүй
яаж ирлээ, яагаад энэ чухал вэ гэдэг юм бодох боломж бид гаргав. Alright. За тэгээд аяллын vlog руугаа буцаа орцгоё. Энэ нөхцөл аялж явах үед бидний нэг хийх ёстой зүйл амар хатгуулах хэрэгтэй PCR тест гэдэг. За ямар ч үсэ тест авчлаа. Хамаагүй хурдан арал дээр өөртөө зохицуулчихж jaan хам ямиг айгуу гоё хатгуулаад гарлаа. Тэгээд маргааш өрөө буцаад нисэж байгаа болохоор тест өгчлөө. Яа. За тэгэхээр амралтын сүүлийн өнөөдөр ингээд дуусч байна. Бид өвдөөс хойш онгоцондоо буцаад суугаад гэрийн зүг рүү явнаа. Бид хоёрын хувьд жил болгон ирдэг бас нэг нууц жижигхэн амралтын газараа илрүүллээ гэж бодож байна. За тэгэхээр утгагүй ингээд буцаад Сингапур тийм үү? Дараачийн аяллын газар уулзцгаая. Bye. Say bye. Bye.